2022-оос 2023 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах албан даалгавар гаргаж ажиллаж байна. Монгол улсын шалтар сайд амар сайхан засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга амар байсгалнаар эрчим хүчний салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажил нийслэл Улаанбаатар хотыг сайжруулсан шахмал түлшээр хангах нөөц бүрдүүлэх үйлдвэрлэлийн чанартай хэвийн ажиллагааг хангах ажлуудтай 5 толгой түлш хязгаарлагдмал хувьцаат компани баруун үйлдвэрт очиж танилцлаа. За 2022 оны 9-р сарын 8-ны өдрийн байдлаар эрчим хүчний салбарын 2022-оос 2023 оны үйлчлэлтийн бэлтгэл ажил 75% хангагдаад байгааг эрчим хүчнээс цааш хэсвэр нь танилцуулсан. За үндсэн болон төслөх тануудлын их засвар 77%, хөрөнгө оруулалт 72%, техник зохион байгуулалтын ажлыг 69% гүйцэтгэжээ. Нүүрсний уурхайнуудын үйлчлэлтийн бэлтгэл 60% байна. 2022-оос 2023 оны өвлийг хачааллыг давхад нэн шаардлагатай параметрал нөөц бүрдүүлэхэд шаардлагатай хөрөнгийг шийдвэрлүүлэх. Импортоор худалдан авсан цахилгаан эрчим хүчний төлбөрт үүссэн валютын шин зөрөөг эрх оны төсөвт суулгаж өгөх зэрэг яаралтай шийдвэрлэх асуудлууд тус салбарт байна. Түүнчлэн цахилгаан эрчим хүчний үн өртөг ханшийн зөрүүнээс үүдэлтэй алдагдлыг нөхөх дулааны цахилгаан станцуудад техникийн тоног төхөөрөмжийн шинжилэл хийх өргөдгөх цахилгаан дулааны их үзүүрийг нэмэх зэрэг шийдвэрлэх шаардлагатай асуудлууд байгааг ч салбарын сайд хэллээ. Нийслэл Улаанбаатар хотын өвлийн хэрэгцээний сайжруулсан шахмал түлшний нөөцийг бүрдүүлгээр 5 толгой түлш компани 1200-аас 1400 тонн сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэж, энэ сарын 8-ны байдлаар 99348 тонн сайжруулсан шахмал түлш 210,000 тонн мэдлэнгийн нөөц бүрдүүлээд байна. Энэ сарын 15-наас сайжруулсан шахмал түлшийг Улаанбаатар хотод 650 цэгээр борлуулж эхлэхээр бэлтгэл ажлыг хангажээ. Сайжруулсан шахмал түлшний чанарыг сайжруулахаар үйлдвэрүүдийн хатаалтын системийг өргөжүүлэн ажиллаж байгаа. Сайжруулсан шахмал түлшний түүхийн мэдлэнгийг автомаар тээвэрлэн авчирхад зам эвдрэх зэрэг сөрөг нөлөөтэйгөөс төмөр замаар тээвэрлэх үүнд зориулсан өндөрлөгөөтэй зам барих ажил төлөвлөгөөний дагуу хийгдэж эхнээсээ ашиглалтанд оржээ. Харин мэдлэнгийг тээвэрлэн авчирах вагон дутагдaltaй байна. Төлөвлөсөн цаг хугацаанд бүх асуудлуудаа шийдвэрлэж өгнө. Ойлгомжгүй асуудал байхгүй гэж бодож байгаа. За чанар стандартын хаталт асуудал дээр болов эрчим хүчний манхаар Чожисүрэн дараа сайд одоо тэр хүн үлчийн өнөөдөр одоо заавал хүлээгээд авахгүйгээр та хоорондоо яриад хүн үлчээ гаргаж зүгээр тоогоо хэлхэл болоо шүү дээ. Энэ бичиг шийдэлцээ хоёр талдаа одоо хилцээд байх асуудал байна. За 50 мэг сайдын түрүүний хилдэг тэр асуудлууд дээр та бүхэн анхаарна үз. Нийслэл тэр одоо картны асуудал бүх асуудлуудаа та нар ер нь зангидаа одоо эх 7 хоногоос бас дахин нэг ажил хэрэгний уулзалт хийгээд ингээд чиглэл чиглэлээрээ ажиллаа дахиж наривчилж хуваарлж яваад ажилтаа орноо. Анхаарах хэвээр хэд хэдэн асуудлууд байна. Монголын төмөр зам дээр миний ойлгож байгаа 200 гаруй бараг 300 гаруй нь юу байх хэвээр байгаа. Энийг нааша татаж явна. Нэг талдаа улсын хүн амынхаа талыг дүрсээр хангах гад мэдлэнгээ татах гад вагонгүй өвдөж байгаа. Нэг төрийн байгууллага нь 200 вагоныхоо нэг хэсгийг нь одоо өөр хувийн компаниудаар ашиглаж дүрэслүүлчихээд нэг хэсгийг нь өгчөөд вагон хөрөлдсөхгүй нэ гэдэг асуудал огт байж болно. Нийслэл дүүрэг өөрсдөө энэ дээр эзэн болох хэрэгтэй болчих. Засгийн газрууд бол яг зарчмаараа бол бодлогоор үдирдэх хэрэгтэй байгаа шүү дээ. Тэ мэ? Гэтэл одоо салбарын яамдуу, салбарын сайд нар энэ төлшний үйлдвэрлэлийн төлөө, төлшний хангалтын төлөө за бүр цаашдаа энэ агаарын бүхэлдэлтэй холбоотой асуудал дээр засгийн сайд нар нь детал бүх ажил руу орж ажилтны хэлбэр илүү бий болоод нийслэл дүүрэг нь энээсээ одоо жоохон зайлгүй байх тийм зарчим бариад ажиллаад байгаа дүр зүг байна. Тэгэхээр ерөөсө засгийн газрын зүгээс бол нэгдүгээрт нийслэл дүүрэгт бол энэ үүргийг хатуу өгнө. За тэр ч үднээс бас өнгөрсөн цаг хугацаанд энэ төлжтэй холбоотой асуудал, заагарын бүртэлтэй холбоотой асуудал та үндсэндээ туршлагатай гэдэг талаас ерөнхий сайдын чиглэл болгосноор Монгол улсын шатар сайд одоо үндсний хэмжээний хорог имжил ахалж ажиллана. За тодорхой хариуцсан салбар мэдээж одоо бодлогын үед оролцсон. За гардан зохион байгуулахыг бол Улаанбаатар дээр гол ачаагаа өөрүүлж яг анхны шатандаа хурц ажиллах нөхцөлийг хангуулна гэж ингэж зорж байгаа.